Сайн бацхан уу? Би Оргил байна. OctoLearn-ийн Англи Хэлний Анхан Шатны 3 дугаар хичээлд тавтай морил. To need гэж үгийг сурцгаая. Энэ нь хэрэгтэй эсвэл хэрэг болох гэсэн утгатай. Гэхдээ монгол хэлнээс нэлээд өөрөөр ажилдаг. Тэгээ бүгдээрээ энэ хичээл дээрээс энэ үгийг хэрэгжилж сурцгаая. Тэгэхээр need to гэд араас нь үйл үгээ хэлэх юм бол тэгэх, ингэх, хэрэгтэй гэж орчуулагдана. Жишээ нь бүгдээрээ ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Үгийн дараал нь хэрэгтэй ярих. Need to speak. Need to speak. За I need гэд араас нь юу хэрэгтэй байгаагаа хэлнэ. За Монголд бол надад ийм юм, тийм юм хэрэгтэй гэд хэрэгтэй гэдэг нь араас нь хэлнэ. Англид бол I need гэд араас нь юу хэрэгтэй байгаагаа хэлнэ. Жишээ нь энэ надад хэрэгтэй гэж хэлцгээе. Үгийн дараал нь надад хэрэгтэй энэ. I need it. I need it. Надад хэрэгтэй энэ. Тэгэхээр монгол хэл, англи хэл хоёрын гол ялгаа нь одоо эндээс бас илүү тод харагдаж байна. Жишээ нь монгол хэлэнд энэ надад хэрэгтэй энэ гэх мэт үгсийн барилыг нь өөрчилсөн ч гэсэн утга нь хിവэрэ байна. Харин англи хэлэнд байрыг нь солих юм бол утга нь эсрэгээрээ хувирна. Жишээ нь it needs me гэх юм бол би үүнд хэрэгтэй болно. Тэгэхээр need гэдэг үйл үгийнхаа араас нь it гэдэг нь орж байгаа нь энэ нь object буюу тусагтун болж байна гэсэн үг. Тэгэхээр эзэн биеийн би энэ зүйл надад хэрэгтэй. Монгол хэлэнд болохоор үг хоршихын тийм ялгалыг надад гэд залгачж байна. Англи хэлэнд бол тэгэхгүй I би хэрэгтэй энэ гэдэг дараалалтай. За you need to гэд араас нь үйл үгээ хэлэх юм бол чи тэгэх, ингэх хэрэгтэй. За жишээ нь чи мэдэх хэрэгтэй гэж хэлцгээе. Мэдэх гэдгийг өмнө бид нар сурсан to know. Тэгэхээр чи хэрэгтэй мэдэх. You need to know. You need to know. Тэгээд you need to know гэд араас нь дахиад юм залгаж хэлэх юм бол юу мэдэх хэрэгтэй вэ гэдэг нь араас нь орж ирнэ гэсэн үг. За жишээ нь чи энийг мэдэх хэрэгтэй. Эсвэл чи үүнийг мэдэх хэрэгтэй. Үгийн дараал нь чи хэрэгтэй мэдэх энэ. You need to know this. Тэгэхээр this гэдгийг бид нэр өмнө сурсан тийм ээ. Аливаа зүйлийг зааж хэлж байгаа бол this. Харин ерөнхий зүйлийг ярьж байгаа бол you need to know it. You need to know it. You need to know this. You need to know this. За чи ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Чи хэрэгтэй ярих. You need to speak. You need to speak. You need to speak. Чи надтай ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Тэр надтай гэдэг нь сүүлд нь орно. You need to speak with me. You need to speak with me. You need to speak with me. Чамтай ярих хэрэг байна гэж хэлье. Үгийн дараал нь би хэрэгтэй ярих чамтай. I need to speak with you. I need to speak with you. Тэгэхээр монгол хэлэнд чамтай ярих хэрэг байна гэд яг хүнд хэрэг байгаа вэ гэдэг нь үгнийх нь утгаас тодорхой болоод ойлгогдчихдаг. Англи хэлэнд болохоор өмнө бид нэр ярьсан заавал subject буюу эзэн бие байх хэрэгтэй. Need гэдэг үйл үгийнх нь эзэн бие нь өгүүлэгдэхүүн нь I байгаа. I need to speak with you. I need to speak with you. За энэ надад хэрэгтэй гэж хэлцгээе. Надад хэрэгтэй энэ. I need it. I need it. Харин аль
альва юм руу зааж байгаад хэлж байгаа бол I need this болно тийм ээ. I need this. За thing гэвэл альва юм эсвэл зүйл гэсэн утгатай. Дуудлага дээр нь бүгдээрээ анхаарцгаая. TH-ээр эхэлж байна. Тэгэхээр хилээ дээжүүдэндээ өргөд thing сүүлд нь G үсэг байгаа учраас тэр бас дуудлаганд нөлөөлнө. Тэгэхээр хилний үзүүрийн энэ, угийн энэ хоёрын голдно гэсэн үг. Thin биш. Thing биш. Thing. Гэ үсгийг нь бараг хэлэхгүй. Үзүүрийн инээр thin гэх юм бол нарийнхан туранхай гэсэн утгатай болчихно. Тэгэхээр thing. За дараагийн үг маань some. Зарим нэг эсвэл хэсэг гэсэн утгатай. Тэгэхээр something гэвэл ямар нэг юм эсвэл нэг юм. Something. Тэгэхээр надад нэг юм хэрэгтэй гэж хэлье. Үгийн дараал нь надад хэрэгтэй нэг юм. I need something. Чи надад хэрэгтэй гэж хэлцгээе. Үгийн дараал нь надад хэрэгтэй чи. I need you. Би чамд хэрэгтэй гээ. Монгол хэлэнд бол үг оршихын тэг ялгалаар хин хиндээ хэрэгтэйг нь тодорхой болгож байгаа тийм ээ. Англи хэлэнд үгийн дараалалаараа тодорхой болгоно. Тэгэхээр чамд гэдгийг хэлж хэлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл чи хэрэгтэй би. Чи хэрэгтэй над. You need me. Энэ чамд хэрэгтэй гэж хэлцгээе. Чамд хэрэгтэй энэ гэж хэлнэ. You need it. Харин альва юмыг зааж хэлж байгаа бол you need this гэж хэлнэ тийм ээ. You need it. You need this. Англиар ярих гэж хэлцгээе. Үгийн дараал нь ярих англи хэл. To speak English. Тэгэхээр би ярьдаг гэж хэлцгээе. I speak. Би англиар ярьдаг гэж хэлцгээе. Би ярьдаг англи хэл. I speak English. Тэгэхээр English гэдэг маань тусагдах нь болоод үйл үгийнхээ араас орохороо юугаар ярьдаг гэдэг нь тодорхойлж байна. Чамтай ярих гэж хэлцгээе. Ярих чамтай. To speak with you. Надтай гэж хэлцгээе. With me. Надтай ярих гэж хэлье. Ярих надтай. To speak with me. Надтай англиар ярих гэж хэлцгээе. Ярих англи хэл надтай. To speak English with me. Яр гэж одоо тушаал болгол speak. To гэдгийг нь орчих юм бол ярих болчихно тийм ээ. Дангаараа speak гэвэл яр. Тэгэхээр надтай яр гэж хэлье. Үгийн дараал нь яр надтай. Speak with me.
англиар яар гэж хэлцгээе. Яар англи хэл. Speak English. Speak English. Тэгэхээр монгол хэлний англиар гэдэг R гэдэг одоо тийм ялгал маань англи хэлэнд бол байхгүй байна. English гэдэг дангаараа орж байна. Яагаад тэгж байгаа гэдгийг бид нэр одоо ойлгож байгаа бах. Яагаад гэвэл English гэдэг маань үйл үгийнхаа араас нь орж байгаа учраас тийм ялгал нь тэнцэнэ агуулгадчихна гэсэн үг. Үгийн дараа л дотроо тийм ялгал нь агуулгадчихдаг. За надтай англиар яар гэж хэлцгээе. Үгийн дараал нь яар англи хэл надтай. Speak English with me. Speak English with me. Тэгэхээр түрүүнээс хойш бид нар яар гэд тушаал буулгаад байла. Тэгэхээр энэ бол мэдээж эелдэг биш, маш бүдүүлэгт тооцогдно. Тэгэхээр бүгдээрээ тэгнүү гэж эелдгээр асуух үгийг сурцгаая. Таал гэдэг үгийг ашиглана гэсэн үг. Тэгэхээр энэ please мэдээж энэ үгийг бид нар бүгдээрээ мэднэ. Гэхдээ сайн ойлгодоггүй хүмүүс маань энэ үгийг гуйж байна гэж ойлгоод байдаг. Тэгэхээр гуйж байна бол биш. Гуйж байна гэх юм бол I beg you болно. Тэгэхээр тэр бол маш хүчтэй үг тийм ээ. Харин please гэдэг үг маань одоо to please гэж үйл үг байна. Тэр нь одоо таалах, хэнийг тааламжтай байлгах гэсэн утгатай. Pleasure гэх юм бол одоо язгуур нэгтэй үг байна. Таашаал гэсэн утгатай. Pleasing гэвэл одоо тааламжтай. Please me гэх юм бол жишээ нь намайг одоо тааламжтай байлга гэсэн утгатай. Тэгэхээр өөрөөр хэлбэл please гэдэг маань таал гэж байна. Тэгэхээр энэ үгийг яагаад ашигладаг вэ гэхээр бид нар өмнө Франц хэлний хичээл дээр бас ярьж байсан s'il vous plaît гэдэг хэрвээ танд таалагдж байгаа бол гэсэн утгатай. Тэгэхээр надтай англиар ярина уу гэж эелдгээр асуухын тулд таалбал яар англи хэл надтай гэж хэлнэ. Please speak English with me. Please speak English with me. Тэгээд таалбал яар англи хэл надтай гэдэг маань бас хит махчилсан орчуулга учраас сонин харагдаж байж магадгүй. Тэгэхээр орчуулгыг нь арай зөөллөөд харцгаая. Ярно англиар надтай гэж байна. Тэгэхээр ярно гэдгийн о гэдэг нь please гэдэгтэй адилхан гэж ойлгож болно. Тэгэхээр ярно англиар надтай. Надтай англиар ярно гэж хэлцгээе. Хийн тулд таалбал гэдгийг нь бас сүүлд нь оруулж болно гэсэн үг. Яар англи хэл надтай таалбал. Speak English with me please. Түрүүн please гэдгийг нь өмнө нь оруулсан бол одоо please гэдгийг нь төгсгөлд нь оруулж байна. Тэгэхээр speak English with me please. Хурдан хэлье. Speak English with me please. Тэгэхээр яар англи хэл надтай таалбал. Орчуулгыг нь зөөлөх юм бол англиар надтай ярина уу? Энэ бол чухал гэж яаж хэлдэг вэ? It is important. It is important. Энэ надад маш чухал гэж хэлцгээе. Үгийн дараал нь энэ бол маш чухал надад. It is very important for me. It is very important for me. Хурдан хэлье. It's very important for me. Англиар ярих нь чухал гэж хэлцгээе. Үгийн дараал нь энэ бол чухал ярих англи хэл. It is important
to speak English. It is important to speak English. Ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Need to speak. Need to speak. Тэгэхээр need to гэд Д үсгээр төгсөөд Т үсгээр эхэлж байгаа учраас баш. Заавал тусад нь хэлэх шаардлагагүй. Голд нь гацаад нийлүүлж болно гэсэн үг. Дуудлаганда. Жишээ нь need to speak English гэх мэт. Чи ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Чи хэрэгтэй ярих. You need to speak. You need to speak. Чи англиар ярих хэрэгтэй гэж хэлье. Англи хэл гэдэг нь сүүлд нь орно. Чи хэрэгтэй ярих англи хэл. You need to speak English. You need to speak English. Чи надтай англиар ярих хэрэгтэй гэж хэлцгээе. Надтай гэдэг нь сүүлд нь орно. Үгийн дараалал нь чи хэрэгтэй ярих англи хэл надтай. You need to speak English with me. Ortangili, you need to speak English with me. You need to speak English with me. Надад чамтай үнэхээр ярих хэрэг байна гэж хэлье. Үгийн дараалал нь би үнэхээр хэрэгтэй ярих чамтай. I really need to speak with you. I really need to speak with you. Тэгэхээр really гэдэг маань adverb буюу дайвар үг. Тэр нь яг юу гэсэн үг вэ гэхээр үйл үгийг дүрсэлдэг үг гэсэн үг. Adjective гэвэл тэмдэг нэр маань нэр үгийг дүрсэлдэг тийм ээ. Тэгэхээр энэ adverb маань энэ need гэдэг үгийг дүрсэлж байгаа учраас өмнө нь орно. Тэгэхээр I really need гэдэг. I really need to speak with you. За ингээд хичээл маань дуслаа. This is the end of lesson number 3. Thank you for learning with OctoLearn and see you next lesson.